Хуурамч мэдээлэл. Танд сүүлийн үед хуурамч мэдээлэл ихсэн юм шиг санагдаж байна уу? Тийм ээ. Технологийн дэвшлэр цахим орчим нийгмийн мэдээллийн сүлжээнд хэн дуртай мэдээлэл түгээх боломжтой болсноор мэрэгжлийн сэтгүүлчдийн бэлтгэж байгаас хамаагүй илүү тоо хэмжээгээр мэдээлэл түгээгдэж байна. Үүн дотор баримтаар баталгаажуулж нэг талаагүй мэдээлэлч мөн тэр хэрээр их болж. Гэтэл худал хуурамч мэдээлэл гэдэг зөвхөн орчин цагийн асуудал биш. Үнэн дээр бүр дээр үеэс л байсан зүйл. Жишээлбэл бид саяхныг болтол Сухатар Ленин хоёрыг уулзсан гэж итгэдэг байсан. Тэдний уулзж байт зураг, кино зэрэг олон уран бүтээлүүд байдаг. Гэвч бодит амьдрал дээр тэд хизээч уулзж байгаагүй гэдэг. Харин уулзсан болгох зорилго тухайн үед байжээ. Яг энэ жишээ шиг худал болон хуурамч мэдээлэл нь тодорхой зорилготой байдаг. Жишээлбэл хандал тавих, өөрийгөө баясгах, ашиг орлого олох, бусдыг хөгжөх, тоглоом тохуу хийх, бусдын хувийн мэдээллийг цуглуулах, олон нийтийн үзэл бодлыг хувиулах, хямралын мэдээллийн харилцааг зохицуулах, нийтийн анхаарлыг өөр асуудалд татах, тарих угаах гэх мэт олон төрлийн зорилготой байдаг тул та бүхэн худал хуурамч мэдээлэлд автахгүй байхын тулд тухайн мэдээлэл ямар зорилготой байх талаар заавал эргэцүүлж байж итгэх хэсгээ шийдээрэй. Эхлээд бод. Нийгмийн хэвлэл мэдээллийн талбарыг мэдхийн талбар болгоё. Цахим аян.